Өнөөдөр миний. Нэр айшин ууч, харин хогш урч. Тэр нэр хоолой гэд харин гараад хогасах чадчих. Өнөөдөр миний. За яах вэ чи? Утгахгүй миний өдр ирнэ хайгүй. Өнөөдөр миний. Хаяа би гарлаа. Ха? Харин гараад найзуудтайгаа уулзчаад өрөөд ирэх заа юу? За. Иштэрэний. Өнөөдөр миний. За, за орой тор. 2 hours later. Өнөөдөр миний. Хара, хара. Хара. Ам цангаад байна юм уу я? Аа, төрсөө төрс дуусчихтай. Аа, ба дээрээ. Үгүй, 12 өнгөрцөн байна. Өнөөдөр миний. Матха. Төрсөн өдрийн минь төргий, харин амралтанд явлаа. Маргааш уулзъя. Бака.